Сайм төхөөлөх мөнүүд үүгчтэй дурсамжийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байнаа. За өнөөдрийн манай нэвтрүүлгийн дугаарыг жочноор найруулгач инх таймны инхсайха оролцож байна. Танд энэ өдрийн мэд хүргээ. За маш хоёроо лэгэд а танд болон энэ студид ажиллаж байгаа бүх уран бүтээлчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр таны өөдөө Сойлоргийн сургуулийн градиулийн сургуулийг төгссөн бага тий. Тэгэхээр эрдмийн өргөндөө таныг суралцж исэн цаг хугацааг одоо өнөөдөр ирээд тарахад эрдмийн өргөө мал хэр шинжлэгдэж өөрч Тэгээд одоо сургуулийнхаа босгыг давлгуу бараг жил хагас 2 жил хахуу болсон байна. Тэгээд бид нэг байхдаа юм студ байгуулдаг нэгэд яригдчихсэн. Тэгээд орж ирээд би бүр ангайлаа, маш гой болсон байна. Найруулгач болох энэ их мөрөөдөлд анхны хүүрээг тавьж өгч гээсэн багшихаа тухайн яввал бас тийм ээ. За мэдээж одоо мөржилтэн болоод тий төгсөх энэ үйл явц багшгүйгээр бол ягаад ч төсөөлөлт хийх аргагүй. Тэр одоо а Монголын маань бүх үзэгчдийн сэтгэл зүрхэнд шингэсэн одоо гайхалтай уран бүтээл кинонуудыг найруулсан заа тийг цохиолныос бичилсэж үсэн хишигт өгшөйхөө заа мөн тэгээд отгон баяр өгш тэ дуламсруу багшигаа шавь байж хэсэг хугацаанд чулуу шавь нь байж төгссөн дө би бол маш их бахархдаг насан туршдаа үгээрээ би бахархах болно найруулгын маш олон төрөл байдаг л да тэгэхээр одоо таны хувьд яг найруулга аль төрлүүдтэй ил бай? Дууны найруулганд би өөрөө маш их дуртай тэр дундаа би радиогийн а уран сайхны нэвтрүүлэг бол уран сайхны одоо төр цохомжуудыг хийх дуртай. Тэгэхээр энэ тал дээр би илүү одоо сонирхолтой юм болоо гэж бод. Энийн дооны найруулгын их хэр олон бүтээл дээр ажиллав. За ер нь бол би бүтээлдэр бол ажиллаагвэ. Бүтээл гэж одоо хэлэхээс бол ул өмнөх төгсөгчд бол одоо намайг хөллиг мэн дөрөв гарын мэн ганцхан тургсан багшнаас бол айж байна. Яагаад гэвэл бүтээл гэдгийг чинь тэр ваг инэг сургуулаа нэг төгсөөд 3 4 жил болсон хүн хэлэхгүй байх гэж би бодож байгаа юм. Зүгээр яг нь найруулгын араагийн юмнууд төр бол ажиллажала тий. Сургуулийнхаа төгсөгчдийн бас нэг 10 орчим хүүхдийн ч юм уу диплом ажлыг бас хийж хийжсэн. Дууны найруулгыг бус найруулгаас илүү даваа талын нь бас дөрдөв тийм ээ. Юу нэг хүн дуу хөргөн чимээг бий болгож өгнө гэдэг чинь бас их чадвар. Нэг ийм жишээ байт юм лээ. Хэрвээ тавхын интернетээс су сайхан бол олддож болох. Аимшиг кино, аимшиг кино хүүхдийн кино хоёрын шумыг сольчихоё хоокоо. Хөөхөлтэй кинонд аимшиг киноны шум тавиад аимшиг кино ямарч аимшигтэй дүрс байсан тэрнэр хөөхөлтэй киноны тэр фактуудыг шуумнав дэвсэж байгаа. Тэгэхэд ямарч амир сэтгэлд түрхгүй. Жо хөөхд төрнөөс айхгүй. Хөгжилтэй аяวน, бүтлгүү шумууд яваад, дээрэс нь алдарт танайлж мэлдэвсний найруулсан апоклипта гэд 2009 он бишээ, хэдэнд он вэ? Нилийн технь гарч ирсэн кино байгаа штэ. Тэрэн дээр нэг Асар том одоо хэдэн зуун жилийн чим настаа нэг мод ундаг гэсэн гэдэг. Тэр чинь яг жинхэнэ модыг унгааг нэгж байхгүй тий. Тэрийг унахад яг яагаад жинхэнэ модчийг санагдсан гэхлээр нэгдүгүрт тэр зурэг авалт тийм хоёрдугарт тэр яг жинхэнэ мод унал ямар ч юм ярахгүй яг тэр шууминд төвсөл өгсөн ба. Инүүгэрэ дууны урлаг гэдэг бол зөвхөн миний бодлоор альва дүрсэнд Аливаа одоо тайзныч хүү дэлгэцэн чинь бүтэлд асар том одоо тийм хүч нэмж өгдөг зүйл юм болоо. Гэтэе би хамгийн гол одоо хамгийн чухал зүйл гэж анцлаагүй шүү. Сайн яриалаа эргүүлээд ойтон байсан цаг хугацаа руу орё л дөө. Радио тележийн сургуулийг үүсгэн байгуулагч Бадруугны нэрмжт анхны үтээл гэж наадам. Жийл болго боломжлон зохион байгуулагддаг байсан тийм ээ. 51-р суралцжих үед гэсэн зохион байгуулагч гээсэн. Энэ үед энэ уралдаанд яг ямар үтээлээр оролцчих 2010 он би хамгийн анх удаа радиогийн найруулга гэдэг юмар орж илаа. Тэгээ туха туршлах жоохон тиймэрхүү байсан нөө эсвэл сэтгэл гаргаагүй хийсэн үү эсвэл зүгээр л үзээд алдтыг гэж бодсон үү мэдэхгүй ямар ч зүгээр оролцоод өнгөрсөн тэгээ 11 12 13 оноудын радиогийн шилдэг бүтээл шилдэг найруулга гэдэг ингээд тэр номинациудад нэр төвшөд одоо багш нарын мандаас нар бол бас тодорхой хэмжээний одоо шагналт баринд тавтарч байлаа ер нь аливаа бүтээлий хийхдээ гол анхаарах зүйл юу нь тань өгд юу хамгийн <sham> гол зүйл бол зүгээр л хийж байгаа юм нэг зүгээр ингэ сэтгэл гаргаал хийчих. Би нөгөө ялангуяа нөгөө радиогийн юм найруулж яхахдаа нэг тийм дутуу дулимп болтсон эсвэл нэг шууман дутцсан айн арай нэг наалтгүй гоо тийм юм бүр өннө олосоо дурггүй байхгүй. Тэгэд нойргүй хонц хийх үеч байна. Хамгийн гол нь тэр 10 х минутын метражтай 8 х минутын хугацаатай тэр зүйлийг хийхэд чи 10 цаг 8 цаг тий бүтэн 24 цагийн зарцуулсан ч гэж болно. Эцсингэсч тэрийг зөвхөн 10 х минут цосоход бүр сэтгэл чинь дүүрээд эртлэл тэр зүйлийг хийх хэвээр оста. Зөв миний баримтлалтын зарчим бол тэр зөвөөсөл хамгийн гол зөл сэтгэл зүрхээ зориул. Зүрхнэс гарсан зүрхэнд очихдээ тэгээс үүний залуучуудын сонирхлыг татдаг сориггээд бүтэлийнхэн талар бүтээлгээл хэлжээ. Зөвхөн бас мэдээл өргөл. Хасна бүтээл гэж үнэлж байгаа нь маш их баярлаа. Тэгээд энэ ийм байгаа 2012 онд манай төгсөх болоод тэгээд ер нь бид хүн асар том том багш нарынхаа нэрийг барайл яВДг те. Тэгээд ер нь юуг сурж байгаа юм бэ? Юу мэддэг болоод энэ сургалыг төгсөх гээд ам бардам яваад байгаам бэ тие ямар гавэ байгуулчих чаа чи хонхны баяр хувцас аวน гэдээ яваад байгаам бэ гэдэг ингээд л ярилцахгүй байх зү дараа тэгээ мана ингийн тэмүүжин гэд базраа mm -hmm. гэ... гэд, гэд... хоёр найзтайгаа хэлт гурулаа нэг цохол шүүрч аваад тэрүүгээр гэрэ... богино хэмжээний хэнувэ... кино уу тэрүүгээр гэрэ... анхны бүтээлд орсон юм тэгээ ч ингэж үслэлт одоо оролчэ... mm -hmm. бутэлт... салхитай мб бэ... тие бяг Бэгэх... аях мана тус дэм болж тоглож тоголчэг... өгөө тэгээд ингээд гаргасан гэрэхс... анхны бүтээлд бутэлт... туул нөхсөн харамсалтай нь а мөрөөдсэн давхагултай аа тэгээд харин загснуудад уралдуулах завшаан гараад зүгээр л загснуудад тэр бүтээл маань Монголоос шилэгдэд а тэр одоо кино маань бүтээлэг нь Монголоос шилэгдэд явж байгаа гэдэг л бид гуравын үед нэр төр эрэгсэн. Тэгээд харин үдцээд л танаа кино чинь ололсон шилдэг кино авч ээ. Орос за биеандрууг бол Орос, Монгол, Солонгос, Япон, Хятад гэдэг энэ тав орн байсан баг бэсмэга энэ тав оронс шилдэг кино 100 гарын кинонаас байна уу шилдэг кино авчаа гэдэг ингээд сурах сонсогдсон mm -hmm. зургтаар үздсэн олон улсын телевизээр том том шоугч нар манай киног манай монголын манер ярьж байгааг сонссон маш сайхан байсан олон улсын телевизээр гарч байгаа киног ус үздсэн их гоё үнэхээр сайхан санагдсан тэгээд Та, мөн л түрүүний миний дуртай зүгээр энийг хийхин тулд зүгээр юу сурснаа би зүгээр нэг сорьж үзье Ярэсэн зүгээр л сэтгэл зүрхээ бүх цүүлдэ гаргах. Ярсаа ганц секундын монтаж энэ төр хүртэл зүгээр л сэтгэлэл гаргах. Аа. Одоо яг цааштай ямар ямар ажил хийхээр төлөвлөж байна? За тийм нөгөө эх хүний цааш дотор email-тэ хазаартамаар тэр жигээр багтд тийм гэсэн. Аа. Би зүгээр нэг зүйлийг маш хүсэж байгаа. Юу гэхээр манай өөрөг Canon дуртай хүний хувьд би манай Canon урлаг бүр дэлхийн хэмжээнд гараасаа гэж боддог. За тэр тунда манай Монголд яг одоо маш олон төрлийн уран сайхны төрөл төрлийн кинонд гарч байгаагаас ганц байхгүй гэвэл хөөлтэйг нэвэн. Гэвэл тэр харийнхан маань, харийнхан ч юм те, тэр Холливуудын хэмжээний хүмүүс манайхныг юм жоохон доошо хэлсэн, доромжилсэн тэр Мулаан ч гэдэмүү те кинонуудыг гаргаад манай түүхийг гоойлуулад дэлхийд таниулад байна. Одоо энийг бүгд тэр та болон те одоо бүх энэ хүмүүсд ажиллаж уран бүтээлчд бүх үе хан бас жоо энэ төр санаа татмаар байна. Ягаад гэвэл хүүхэлдэйн киноны нэгдүгт яг манай одоо үндэсний баатар гэсэн байхгүй ч л лдэ. Чин би баг багтаал эрхэм мэрэгч юм уу эрийн сайн хаан харанхуй гээлтэй. Ингээл ярьдаг гэлээ. Одоо бол юу нарото энтер чиг нөтэй битэхгүй би тийм дурггүй бас. Тэгой үндэсний баатар таа болоё л до эрхэм мэрэгний гоё баатар болгоё. Гоё хүүхэлдэйн кинонууд хийе. Тэ? Энийг би маш их үстдэг. Хамгийн ихний хэлжин манах өөртөө монголынхоо хүмжинд хүүхэлдэйн кинога одоо марши мэдвэд ч үт юм уу тэ тэрэн шиг гоё хөгжүүлмээр ба дараагийн хэмжээнд одоо таад хараалаагарай. Холливуудын кинонууд дандаа л нийт юм байж болшгүй зүйл. Гэтэл манай Монголын тэр төгөөч нь заавал бидг хүмүүс Монголын төгөөгчөр изэн хаана дурсхалдгүй штэ. Зүгээр нэг хончин хурагчин хүүгийн тухай зүгээр нэг сайхан үйлч чи эмгтгийн тухай кино хийхт ягаад гэвэл хийхэд л маш одоо амжилтанд хүрэх хүрнэ гэж боддог. Ягаад гэвэл эн чинь ямар ч нэмэлт бодит юмгүй тэр харийн хний ч үхсэдэдэг ич хийдийн мета амьдрыг бид туулаад өнгөрүүлсэн гэж би боддог. Тэгэхээр ерөөсөө бүгд тэ гаזרהа ухчихв штэй энэ дотор хаа бас нэг жоохон ухчих төнхөөд түүхээ судлаад яг нь үндэсний баатартай л болмоор. Тэгээд ер нь сүүлийн үед гарч байгаа Монгол кинонууд их болж ин штэй. Бидний ер нь их чанарын түвшин ер нь таны бодход хэр хэр байх юм. Үзэгчийн хүдэл ярина л да би. Ягд үл би өөрөөр баг нэгч кинон дээр ажиллаж үзейгүй шүүмжлэх нь болвол э энэ дэх тэриг өх. Тэгээд жишээ хэдэрэг сайн өмдөрлөг нэг киноны хамгийн гоё хэсгүүд нь нэг нөхөр их байн хөртэ авсан цаг зүйл тэ мана ав гэж авч гсэнгадад насны хэснэ төдий мянган долларыг өгдөг л а энэ цамц бол би тэгэхэд мана залуу хэлж байгаа байхгүй энэ цамцийг би орчуулга хийж өгдөг авсан энэ юмдыг би хэм зөвлөгийн дэшлиад авсан тий тээ энийг за тий бүгд төрө төжиж чий алдахгүй байх юм төлөгөл тэгж байгаа байхгүй яг одоогийн нэг юм бол энэ яг байгаа зүйл хүн яагаад нэгийг өмссөн уу цаар нь барьсан уу цаар нь дүүндэг болоод байгаа тий эн чинь амар хурамч байхгүй амар хурамч амар тий ауйл хавсруулалсан гэж хүүхтэн өмсдөг компьютер гараагүй байна гэдэг тийм яг өндөч чамааг харьлах чамд би чамд таардаг хийх гар утс байх болов уу тийм гар утсандаа хүүхттэд анхаарал хандуулдаг яг тэр гоё юмнуудыг харуулсан кинол бидэнд хэрэгтэй одоо бол одоо бол за тэр үргэлэг гэж сайн сүлд кино гарсан би бас үзсэн мөн л одоо тэр бидний хаттуудыг хөөж гарах гэж турхирч байгаа юм шүү дээ зүгээр л ямар ч харихан орж ирсэн бидэнд өөрсдөө дарахлагаа тогтооё гэсэн санаа гэж би хэвээр ойлгосон зүбэх баг ийм л одоо яг уран бүтээлээр ялангуяа одоо бид хүмүүс бол яах вэ ингэдэг нас үеийн төрлөө бас нэг ялга салгаддаг болж байгаа хөөхтэй одоо нөгөө багчууд маань миний хүүхэд таны хүүхдээ яах вэ тийм яг тийм учраас миний нөгөө нэг үндэсний баатартай болыйгад орилоод байгаа чинь тэрхгүй юу үндэсний баатартай болый тэрийг эдэнд биш эрдэнч шундаг болгоё тийм өнгөссөн ууцсандаа өчтэй өөртөө өөртөө байлгаддаг болгох л гэж би хэлмээр байна мэдээж гадаад үзмж тодорхоймжийн хүнд эдлж хэрхэлэх зүйл чухал гэхдээ л гэж нэг юм байна гэхдээ л найрлуулэгчэн бол маш их мэдлэгтэй чадвартай байх хэрэгтэй. Тийм учраас ер нь хेर их ном уншиж дээ. Би ер нь бол огтоос уншигч биш байла. Уншигч биш байла. Тэгээд 2 дугаар курсээс 3 дугаар курсээс манай найрлаг найрлуулчийн ангиудад маань аа оюуны сүрэн багш маань орж жүжигчний урам чадвард тайцны яриа гэдэг ингээд төчлүүд их орж ирсэн. Аа түүнээс хоош бол уншигч болж икэлсэн. Аа тий. Арай нэг өөр а ном ингэ шагангууд яг тэр нэг жижигхэн дөрүлчин хэсгээр асар том ертөнцөйг харж болдгоом шиг санагддаг надаа уншигч болж ирсэн. Гэхдээ сүлүүд ус магдгүй хамгийн дөрөнд өөрх залуу зангаас өөрх арчааг зангаас аа тэгээд бас бус ажил төрлөөс болж төтлэн сав уншихгүй байна. Гэхдээ би яг одоо бэлгийн half гэж зохиолчийн шимсарт тех буурчийн газар гэд үлгэрийн ном уншиж байгаа. Ер нь бол ном уншна гэдэг бол одоо энэ бага өчнөө хангалттай их стресстэй байгаа ертөнцөөс тасрах бас нэг шилтгаан битруу бас элж ирсэн сөүлүүд гарцаа бүтээлүүд төр ер нь анализ хийж судалгаа юулж байна. Ялхал уран бүтээлч хүмүүс шүү дээ тийм ээ. За одоо тэгээд өмдгөөж өвдөг зарах шаална гэчаар одоо. Гүр ягхон сонирхож л үзнэ ээ. Сонирхож сөүлүүдийн дуу, кино, ялангуяа киног үзэн тэгээд зохиолыг бас уншихыг хичээж байна. Ер нь тэгтээ манай Монголын одоо кино урлаг ер нь их найдлага төрүүлэт байгаа шүү та бид нэрийг нэг одоо хэдэн жил энэ цаг чинь тийм магадгүй заавал хэдэн жил ихгүүр ирэх чилч юм уу бид хүм яг ад оскерт дахиад нэр төвшүүлэхгүй гэж ири донд нэвшсэн штэ дахиад болохгүй гэж яг авч болохгүй гэж оскерийг гэдэг ингээд их хүсдэг а тэгээ би нүний нэг хүсдэг зүйл гэвэл болжгүй л хөөлтөнг нугаар үгүй бол ямар нэг уран сайхны тэр дундаа түүхэн кинооор манайхан оскер авааса авах Би бол н харилцажул чадахгүй тэр яг тэрийг бол би сайн мэд чинь зүгээр тэгэхэд зүгээр таогоо ч ин чамаагүй тэр багтл ажилласан байгаасail гэж би өөрөө хүсдэг тэгж тэр тайлын дэр байгаагаар би төсөлдөг тэр цаг ирнэ гэдэгт бас итгэдэг. За тэгэхээр маш их баярлалаа. Тэгэхээр өнөөдөр манай нөтрүүлэгт бас хөрөлт харилцагч ин сахаах мал хөрөлтсөн ирж найрлагын талтаар бас залуучуудад маш их олон мэдээллийг хүргэлээ. Тэгээд бид бүхний урлагийг хөрөлтсөн авч хөрөлтсөн юм ябтал маш баярлалаа. Ингээд бас нөтрүүлэг амт толны зү За маш баярлаа. Тэгээд өчүүхэн намайг энэ одоо сайхан студид өргөн ярьж тээ бас намайг тоож тодорхой хэмжээний бас ярилцаа өргөн үйлсэн сэтгүүлч танд бас маш баярлаа. Тэгээд багш нараас бас хүлцэл өчий хамаагүй хэрэг мэдэхгүй том том ярьсан бол өршөөгөөрэй багш нараа тээ. Өргөж та бүхний та бүхнийга нөгөө тэврээ тэрч таана тэгээд тээж яВДг бас сэтгэлдээ гэж хэлмээрэн тэгээд радио телевизийн сургуулийн бүх одоо үеийн оюутны төгсөгч ах нартаа үеийнхэндээ дүү нартаа бас уран бүтээлийн өндөр амжилт их үсэй бид хүм одоо ялангуяа манай киноны хаан дэлхийн давтцныруу гарцгаа яа гэж хэлмээрэн бүгд идэгэнгаа хийя тэгээд баярлалаа